Бид эхийн хөвлөд байх үеэс л орчноосоо ирж буй бүхий л мэдээллийг ямар ч шүүлтүүргүйгээр хүлээн авч эхэлдэг. Ингэж хураагдсан мэдээллүүд бидний даалд ухамсарт гүн сууж, улмаар бодол мэдрэмж үйлдэлийг маань автоматар удирдах эхэлдэг. Өдөр бүрийн үйлдэл шийдвэрийн маань ихэнх нь даалд ухамсарын энэ нөлөөндөө явагдчихэдэг. Тэнд ихэвчлэн айдас, түгшүүр, гомдол, харамсал, өөртөө итгэлгүй байдал, хэн нэгнийг шүүх гэх мэт сөрөг мэдээлэл хоримтлагдсан байдаг. Үүнийг өөрчлөх арга бий. Бид өөрсдийгөө анзаарч, сэтгэлдээ талархал илэрхийлж, анхаарлаа төвлөрүүлж, эрэг батламж өгсүүдийг өдөр бүр давтан хэлснээр бид даалд ухамсараа шинчилж, дахин програмчилж чадна. Өглөө орой бүр өөртөө хэдхэн минут гарга. Төвлөрөл, анзаарал, талархал. Энэ бол чиний дотоод ертөнцийг гэрэлтүүлж, шинэ эрэг зуршил, итгэл дүүрэн байдлыг бүтээнэ. Учир нь бидний бодлол бидний ирээдүй шүү дээ.